Check this out. Okay. I look good. Okay. On the street and I got my swag on. Okay. Get the money, gotta get my bag on. Okay. Triple back. Халууцах нь ба. Халууцаа шүү. Цонхоо онгойлгосон. Тэр күүшээ талж чаа. За, ингээд манай. Энэ удаагийн дугаар эхлэх гэж байна. За, бид хөдлөхөд бэлэн болсон. За, өнөөдөр бол аймар сонирхолтой бичлэг хийх гээд байна. Бэлэн биш үү? Бэлэн биш үү? Биш. За, би бол бэлэн. За, би явж Чи алхаж. Бэлэн нь явж байгаа. Чи алхаж гэж. За, Болорын агуу одоо олж орж тий үзэж сонирхъя. Болорын агууд нуугдсан тав. За, Болорын агуун талаар ямар мэдээлэл байна? За, нэг таван хүн ороод нас барсан юм байлээ ямар ч гэсэн. Өөр мэдэх юм уу? За, ямар ч гэсэн нэг уурхай байсан гэж сонссон. Өөр юм бол мэдэхгүй. Та хаана байд юм бэ лээ? Би чат GPT асуусан чинь чинь бүр жуучны юу газар болсон билээ. Дотроо лед гэрэл тавьсан гэж шааж илээ. Тэгээ чат GPT Ледийг очиж үзэх үү? Чат GPT шааж иж магадгүй л ах ер нь бол. Чат GPT очиж үзсэн болов уу? Очсон байхаа. За, ингээ MC-г хүлээж байна. MC-тэй уулзаа тэгээд хөдлөнө. За, маа MC. Ингээд ер нь байхгүй болсон дөө наач. Ой, бүр интернет болсон шүү дээ. Сүлжээ унаа нас. Skype ийм шүү дээ. За, Skytel-ыг сонгоо. Skytel-ыг сонгож ёстой. Юу ч худлаа ярьж болно шүү. Манай бичлэгийн спонсорлоод Skytel-ыг ярьж болно шүү. Үнэн мөнхөд дэл. Айрнууд аймар их гардаг болчихсон. За тий, төрөл төрлөөр гардаг. Гэхдээ аль эртэл гаргах хэрэгтэй л байсан л даа. Тий. Одоо би бас нэг юм гаргая гэж бодоод байсан. Аа, Эрка. Тэлмах юу ялаа ингээ? Болорын агуу магуугаа больчлоо. За, хоолоо идэж юу? Тийм, гоё хоолоо идээд. Чи тий. Одоо энэ миний бүгдийг больё. Тэгээ хот руу ороод нэг жоохон сууж байгаа тэгээ салах. Ийш ийшээ буцаа яваалахгүй. Тэгээ энийг одоо ингэж бичлэгэнд оруулж бас болохгүй байх л даа. Сурталчилсан хэрэг болох. Блүртчих байх уу? Намайг дуудаад байна даа. Эрка шаац тэр нараа Эрка. Эрка. Одоо энэ манайхан чинь ингээд халаа бол идэх хүйтэн бие явахаар нойр булчирхай өвддөг шүү дээ. Дандаа нойртой нойр булчирхай залуугаар өрчөөд байгаа хүчлээ. Дандаа нөгөө юу яах хэрэгтэй? Яагаад дандаа? Халуун пиво авах хэрэгтэй. Буцалсан. Яаж гарах юм бэ? Яаж гарахгүй шүү дээ. Ямар ч нөхцөл гарахгүй шүү дээ. Тий. Энэ хүйтэн миний шиг. Лаз аваа явж лазтайгаа ингээд машин дээр цагдаа насаа бол энийг л орсон. No алкогол. Тэр хаанаас илээ нөгөө Баянзүрхийн тэндээс нэг дэлгүүр ороод алкоголгүй пиво байна гэсэн чинь. Тийм юм ямар юм байдаг юм. Залуучууд ингэж болоо тий. Юкки жон гоё хямдхан биш тийм энийг авъя л. Наа чи. Энэ 1000 вонын гоймон байхгүй. Солонгост аймар гоё гоймон. Тийм үү? Сэрэт юм болтроо. Сэрээ байхгүй. Савх байхгүй. Энэнээс алдах байхаа. Хараал илчлэхгүй тий. Гэхдээ MC та хоёр яагаад нэг юм худлаа ингээл за тэгээ ингээ ингээл энийг өөр ингээ тойроод яваад байгаа. Тэгээ юу ч авахгүй тэгэл хурд аймар ус авчирсан. Хурдан хурдан алхлаа. Сүү авчирсан. Одоо Одоо тэр MC-г хараарай. Худлаа хурдан алхсан. Одоо ингээ гарч Хоёр ирсэн. хямд талх авч байгаа. Хямд бөөнд идэх юм шүү дээ. Идэн шүү дээ хоёр. За юм үлдвэл би гэр лүүгээ авч явна шүү. Юу юм бэ? Хоёлаа дундаа идэх юм уу? Matrix. Хоёлаа дундаа юу? Аа хүн дээр очоод хоёлаа дундаа. За. Болоо. Харин би сая яг тэр уул орой дээр гарчаад за сайн кофе чанж ууя гэдгсэн чи газаа мартсан шүү дээ ярьсан чи л газаа мартсан байна өөрсдөө. Хэдэн шилэл хийвэ? Та нэг 45-ыг л хийчихгүй. За, хэлээ. Я бахарч. Данс шүү дээ. Би явуулчих тохоо. Bye. Скох цэдраа. Bye. At the starting of the week, at Summit Talks, you'll hear them speak. It's only Monday. Negotiations breaking down. See those leaders start to frown. It's sword and gun day. Tomorrow never comes until it's too late. За, багаачаа нийч уух юм зүглээ гарах уу? Тэр дээр харагдаж байна уу? Тэр нэг хэсэг бөө мод яваа дээр нэг сэрэг болж байгаа. Тэр дунд л байгаад гэж үзэж. Тэндээс л юу байгаа вэ? Хайж олно л гэж үзнэ дээ. За, Гамбаз. За, хутга мэдээж. Үгүй арай хааж явлаа. Яжиргаатай байх хэрэгтэй. Таваг аяга. За, талбар дээр нэг Шингийн мудаг аяга. Шингийн мудаг аяга. Тэгэж залуу ус. Кофе. За, гар даахаа боллоо. За, одоо буцаад хийгээрэй. За, одоо буцаад хийе. За, сайн байцгаана уу. 2 сарын 9. Хаана ирлээ? Болорын агуй дээр. Кристалл Cave. Bitches. Bitches гэдэг биш аа. Bitches. Beach бас гэж аахгүй. Bitches. Дан дан дан. Буцаж явж байгаа замаа олохгүй төөрөөд. За, одоо ингэсэд энэ чинь онцъё доо гэд. Тэгээ нөө машиныхаа багажинд удах гээд машины багажинд хийсэн байсан нөө идэх хүнс мүнсээ бүгдийг машиныхаа доор хийгээд машиныхаа багажинд унтаад өглөө сэрсэн чинь байх далах яам мах зах байх бүгдийг аваа явчихсан шээ тэ. Хэн аваа явчихсан? Тэр угаасаа нохой шувуу идсэн баг. Тэр хавьд хүн зөрөх ямар ч боломж байхгүй. Гэхдээ бүр аймар хатуу болчихсон цас биш үү? Нараа. Юу мó тооцоо хэдэн километр явсан бол тооцоо. Байгаа штэ. Асаагаад тоо. За. Strava гэдэг нэг аппликейшн байна. Камер сайн харагдахгүй юм. Энэ зөв зам байх тий. Зөв байлгүй дээ. Энэ бараг хамгийн зөв зам байх тий. За, Хүмүүс их эхэлсэн. явсан ч юм байна уг нь. За, эхэлсэн. Strava. Тоо 7 өдөр байна. 2 өдөр. За cool. Одоо шууд хоолыг гаргаад хэлчихээр. Шууд хувцас тайлаад ийш ормоор байна. Хаашаа. Энэ хэрэг үгүй явчихсан. Би яагаар За чи хоёул хурууч. За хурууч алдсан зэ. Наас гэхдээ бас гайгүй болцсон юм шүү. Эй. Пүг алга болоо шахахгүй. Ийшээ үзэх юм шүү. Би ядчих. За би ингэж яаж байгаа юм бол бас оруулаад Хоёр угаасаа бүр ингэж юу болчих. Ядарсан юм байна те. Жоохон холдсон юм шиг байна те. Аа. Ядарч гин. Та болохоо л ядарч. Ойрхон явахгүй л тэгээд уг нь ойрхон л яваад байгаа шүү дээ. Шүү. Ойрхон явж байгаа. Яг удаа л мэдчих шүү дээ. Тэр мэдчихэж шүү дээ өөрөө. Мэдэхгүй. Би бас Харин тэ. Болорын агуйг сонсч байна. Тэгээ тэр л ч гэдэг гэж ерөөсөө бодож. А тийм үү. Би бол ерөөс анх удаа сонсч шүү дээ. Хүмүүс их зөндөө ирж мэрдэг юм шиг те. Тийм үү. Хүмүүс ч ер нь сайхан аялдаг болсон юм шүү дээ. Чи болон том хөлтэй байж явж Тань хөлтэй явсан дараа. Яа. Тэр жил Гал нэг ямар өндөр болон нэлээ байж. Гээг нь асчаарай. Шохгүй юу? Оо. Гал. Гэхдээ гээгүй Гэхдээ гээгүй гэж. Яагаад намайг тойроод байгаа? Бид нар чамайг Мелиса гэж дуудаж болох уу? Мөлжүүртэй. Дөрвөн улиралтай. Мөлжүүртэй их Тэгээ мөлжүүртэй. Цастай, бороотой. Цөмөрөхгүй алах гэж чижтэй. Тэ чулуу вэ? Хад юм уу? Ха? Аа, ста Энийг одоо ингэж би чам түрүүч гараж ирээд өрүүл мөнгөтэй болдог гэж байна. Хаашаа. Гэтэ чи гарч би чамд Хааж 60К хаднууд байдаг те. За 60К-ийн төлөө гарсан. За гарсаа. За гарсан. Хараа. 60К юм уу? 60К-ийн төлөө гарсаа. За энэ наанаас нь шүү. Наанаас нь шүү. Юу наанаас нь? Энэ талаас одоо. Зохион байгуулагчийн зүгээс. За харъя. За шаач. За тэг гарч. Хаашаа явах гэдэг нь хой залуу? Би харж штэ гарах юм аа. Хойноос нь гарахгүй. Хойно нарай юу байгаа? Наа чи гарах болж байна. Хэдүүлээ хойч юм үзцгээе. Аа. Гарч чадахгүй юм байна штэ. За 60 к дургүй хүн гэж юу аах вэ? Аа. Би зөвхөн гიშгэж үзье. Энэ уулан дээр гардаг хүмүүс ингээд утасны кейсний тал шиг юм дээрээс ингээд барьдаг. Энэ бол аймар тавгүртэй юм биш, барьцтай юм биш. Тэгээ би ямар уулан дээр нь хадан дээр барьдаг юм уу ер нь. Тийм ээ тийм. Ер нь 60к миний амьдралыг өөрчилчих юм байна. 60к. 70к болгочих. Йоо. 10к нэмжийдэг те. Ваа ямар ямар. Ямар өгсөр юм бэ? За let's go. Васи. Васи. Аа халууцлаа хөлс гараад алж байна. Аюу уулынхаа бэлд ирээгүй шүү дээ. Тэр юу Аа. Гүүгээрээ гүүгээрээ. Ядраад байгаа юм уу? Ядрахгүй сте. За та Нас юу юм бэ? За. юу юм? Юуны мөр вэ? Аа. Юуны мөр вэ? Кендигийн мөр шүү дээ. Кендигийн хурууны мөр ээ. Finger print ээ. Finger. Аа өглөө шээ. Бичлэг хийсэн ээчж орсон. Аа. Яа гэж. Хүмүүсээ амьдралын төлөө яаж тэмцэж Ингэж зүтгээрэй. А тэр дэш. Халаас. Йоо. За жоохон жоохон. Тэс Та яг хэцүү юм аа. Ээч та. Энэ хажуу талын уулын дайтай аваад ирсэн. Яа. хаа. Тэр чи хаана байгаа юм бэ нөгшөөх? Нар зарлаа өгш. Нууц нуусан газар одоо бас илэрнэ шүү дээ. Нууц газар. Аа виса. Яа. Аа тийшээс. Таны рекламын орон зай. Гарч байна ер нь. Янз нь. Янз. Та яг санжаа шиг л харагдчих. Хангай ямар соёны вүлээ? Хэнтий хангай саяны. Хэнтий. Саяны шүү. Саяны шүү. Уул бүхэн учиртай. Өвөө хөтөл учиртай. Йоо нөгөө хөлрөөд Уулын мод урттай богинотой. Аа заавал нэг юу хэлэх ёстой. Ямар нэг афоризм хэлэх ёстой шүү. Уулын мод урттай богинотой. Уул морийг зовооно. Уул биеийг зовооно. Сайн ууцгаагаар зовж та. Ер нь жоохон толгой толгой алж болохгүй. Толгойтой ууж. Зөө стресстэй л уумааргүй байна. Ерөөсөө стресстэй үедээ. Хэт их стресстэй үедээ. Толгойтой ууж. Чи өөрийгөө цустай шүүх шүү. Аа. Толгойтой ууж. Шохгүй. Толгоон дотроо Хэрхэн зөвлөгөөг газар дээр нь хэрэгжүүлэх вэ гэж. Одоо хараарай та нар одоо энэ наад залуу ах тавиал эхэлнэ. Одоо дээр биш толгоогоор уудлаа шээ. Шууд хамраараа сарж байгаа. Ууж болно ууцгаа залуучуудаа. Уу сайн уу. За ингээд сэнгүүр. Амьдралаа уу. Ууцсан уйлж байгаа шүү. За ингээд Амьдралаа уу гэж байхгүй. Сэнгүүр бид тэдтэй ингээд спонсорын гэрээ байгуулахгүй бол бид тэд кастай гэрээ байгуулах гэж байгаа шүү. За бид тэд юу ч гэсэн энэ бичлэгээ хэвлүүлчихэд сэнгүүр рүү явуулнаа. Тэгээд хэрвээ үгүй гэх юм бол энэ сэнгүүрийг блөрдөд одоо оронд нь кассын лого тавьчих. Тэгээд Шилэн дээр нь касс нөө. Касс юм байдгүй шээ. Сэнгүүр гарч ирэнгүүт. Эсвэл энэ. No alcohol. No alcohol. Чи намайг архи ууж ийн гэж бодож байна уу? Үгүй. No alcohol. Fresh касс. Fresh Zero alcohol. Толгоогоор ууж чадахгүй бол тэг градустайг уугаарай гэж. Хүмүүс ингэж явж. Яаж? Өө Тэр уул дээгүүрээ ингээд тойроод тэр уулаараа доош ороод юм шиг. Өө ши. Хэдүүлээ Яа толгой. Fuck. Нэг нууц хэлэхэд би энэ замыг бол мэдчихсэн. Өмнө нь ирэхдээ яг ингэж ярьж байсан. Оо, ингэж явах хэрэгтэй байсан юм гэж. Та хэд өөрөө муусан одоо замаас Зовлонгоо танилцуулъя гэж бодсон юм. Тэгээ яг хүмүүс алхсан мөр биш те. Яа яа. Аа. Ингээ гайхаа шаагаад ирчих угаал энэ ямартай зам байж байгаа. Аа, энэ ингэж алхаж байгаа амарч байгаа. За. за. Эрка бол Эрка л юм бэ. Хүний зовлон сайхан байлаа. Нэг ч хүн үзэхгүй байгаа ч гэсэн. Гоё. Энэ Темка ахын бөгс нь орцсон. Явдал нь удааширсан. Гоё яана. Кенди өмдөө шувталцсан. Өмдөнд орчихжээ. Алж гинэ алж. За, одоо ерөөсөө дээш аймар эвгүй. Айва. За, явцгаая. Ерөнхий жоохон одоо мушгирлаад халтиргаан энтертэй зам орж ирнэ шүү. Нөгөө яагаад гэвэл хүмүүс яваад байдаг болохоор мөсөлдсөн энтер байдаг шүү. За. Хөхөө. Би хэд таслах вэ? Вайсяран. Энэ бүр ямар аймар замтай юм бэ те. Одоо ийшээ гоё замтай байгаа сте. Тийм ээ. Урсдаг шат тавьчмаар юм байна да. Энэ бол анхандаа юу юм бэ лээ? Бодройгоо өөрөө хятадууд та жонш монш юм уу юу юм би бас одоо сайн санахгүй байна. Нэг юм ярьсан юм олборлож исэн юм байлээ. Тэгээд тийм олборлох гэж гаргасан нүхэл юм байлээ л дээ. Ерөөсөө тийм агуу уул анхнаасаа биш юм байлээ. Тэгээд цоолоод ухаа цоолоод ингээ ятсан. Тэгээ оронгуут яг ингээд яг зүгээр нэг юм дөрвөлжин яг тэр чигтээ ингээ явцсан хүн угаасаа яг хийцэн хүний гараар хийгдсэн тодорхой байгаа байхгүй. Тэгэхээр юм цаанаас агуу байгаагүй болор гэдэг нэр нь болонгуут яг сүүлд хүмүүс тэр хятадууд ингээд одоо яваад тэр айгүй нэг юм чиг мигтэй ус мус цусдаг юм бас аймар сонирхолтой. Тэгэнгүүт юм усан тусаад юм дээшээ юм мөсөн овоолго үүсээд нэг юм болор шигтгэн нүд шиг харагддаг. Яг тэрүүгээрээ тэгээд болрын агуул гэж нэрлэсэн юм шиг л. Одоо ерөнхий бид нар бараг замынхаа талд орцсон байна. Одоо хоёр эргээл бараг орчих байхаа. За, болрын агуй сонирхоод явах гэж байгаа хүмүүс байвал манай Facebook руу бас холбогдож болно шүү. Одоо нас Facebook дээр болж байгаа. Ерөнхий ивээн тэтгэгч Facebook. Тийм цаанаас ийм юм байгаа юм. Ямар учиртай юм. Өнкөрж ирээд энд нэг доор нэг үндсэн дээр тогтсон юм болоо. Яг хажуу талд нь болрын уурхай гинэ. За, уурхай юм да. Яг хажуу талд нь бас нэг тийм том ухцсан юм байгаа. Тэр нь юу юм? Тэр болонгуут яг нөгөө дахиад нэг тийм шин цооног шин нүх ухаж исэн юм шиг байгаа юм миний бодлоор. Аа, зөв зөв. Дөнгөж эхлүүлээд. Эсвэл аймар өгсөр хараа энэ. Юм чаргаар гулсдаг зам шиг. Тэгээ маш болгоомжтой яваарай. Хэрвээ ийш ирж үзэж байгаа хүмүүс байвал яг дулааны улиралд ирвэл арай хэрэгтэй. Гэтэ өвөл бас илүү гоё л доо. Дээшээ гарахад одоо халуунд чи хамгийн наад захын жишээ чинь одоо халуунд хүн уул руу авируул одоо халууцаж үхэн үстэй. Аха. Өвлөөс ч үхэл байна. Хэзээ яах нь хэн чамаа хараад байдаг. За, хамгийн сүүлд дээр гарсан хамгийн түрүүнд орно шүү за. Би жоохон айгаад идэм юм. Та нарыг орохоос өмнөх мэдрэмж чи энэ байгаа мэдрэмж хоёр энэ нь илүү жаргалтай байх аа. За, үүдэн дээр очиж байгаа дэлмах хөвчнэ. Дэлмах түрүүлж орохоор шинжтэй юм. Яа, энэ одоо тэгэхээр тоглоом биш. Одоо энэ модон доогоор орох юм байх та. Аа. Хичээл ортол тэлмах дөрөв үлдээд байгаа. Яа, за. Яа, яа. Энэ гэхдээ камер дээр бол айгүй гайгүй харагдаж байна тий. Аймар худлаа. Өөрсдөө өвөлөөр. Үзэж байгаа хүмүүсээ өвөл ирээрэй гэж хүсье. За одоо энэ байгаа хажуу талын мод золноос барихгүй бол хараа бүр ийм болчихно зам. Бүр аймар их зөксөр. Одоо би бас бичлэг хийгээл ингээл явдаг л байна. Анхны болзоогоо энэ ууланд хийгээрэй гэж хүсье хүмүүс. За. За 1.3 км явсан байна. 58 минут алхаж гарч ирсэн байна. Өвөл бол арай хэцүү. 100 арай хурдан гарах. Гэхдээ энэ огцом нэг цаг алхам нэг дээшээ идчихсэн чанга юм. Тийм ээ. За бид нар агуудын яварсан. Одоо Энэ дээшээ гарч ирж байгаа ийм ер нь гарч ирэх хүмүүст юу гэж хэлэх вэ? Энийг ирж үзэх боломжтой алхаарай л гэж хэлээ. Тэгвэл аймар өгсөр юм. Бүх юмаа л бэлтгэж лээ дээ. Сэтгэл зүгээ ч гэсэн. За ямар ч хэдүүлээ орж үзье. Ямар ч газар ирэх юм те. За. Яа, тий. Спич Ямар эвгүй байл тэр нээрээ. Аймар энергитэй газар байна шүү дээ. Шаалар. Хөөх, ямар муухай газар. Би орж ирээрээ гэж байгаа юм шиг шаа. Харин тийм. За одоо шаана да. За. Би бол ардаас үзээд айгаад. Йоо. Йоо, дотор нь юм байгаа ч юм шиг ямар эвгүй юм бэ? Би орж ирээд байна да. Заавал надад ууран шурах хэвээр. Энэ кендийг оруулахгүй байна уу? Хөөе хөөе зүгт зааж. За бичээ оруулах гэж талбар. Та нар зүгтэйг орно гэж байхгүй надад гулсаж орчих. Гулсаад ах юм байхгүй л юм л да, шороол юм л да. Энэ чинь тэгээ цаанаа нэг гүнзгий биш юм шүү. Зөөр ороод үзье. Тэгэхгүй үү те. За тэг. Цүнхээ тавьчих юм дээ. За зүгээр. Ахаараа. Аа. Эй, гэрлээ цаа та орох вэ? Норох гээд байгаа шиг эвгүй санагдаад байдаг шүү. Энд бэлээгүй юм. Оо энэ араа нээрээ аймар гоё юм сараа. Вау энэ араа. Хүү энэ нээрээ гоё гоё яг кристалл юм шиг харагдаж сараа. Талц шиг. Тийм дээш хар дээш хар. Одоо наа чи нөгөө ийм мөснүүд байгаа шүү. Тэд нарыг ухаж болохгүй шүү. За. За. За гэрлээ цаад ороосоо. Бичлэг хийж байгаа шүү. Үзэхэд гоё учраас хэдүүлээ. Оо энэ араа. Мөсийг ухаж болохгүй. Бүс байна уу гэж энд чинь. За яваарай. За ороод. За юу ч гэсэн хүмүүсээ бүгд нар орчих. Энэ юм амьтан унтчих үү. Аа эвгүй шүү. Нөгөө маага ичцэн. Манай ороод ирдэг нөгөөх нь дайрдаг аа. За ороорой. За ээжаарай. Яваач аа. За ээж ээж ээж. Хамт явъя. Аа ээжаарай. Нэг бичлэг хийгээд орох гээд. За. Тасна аймар гоё кристалл таваас. Энэ ийш уул мөснүүд байх хэрэгтэй заа юм. Тийм гэлээ спичк асаасаа. Яба спичк асаарай. За ороод ирсэн. За явж байна. Энэ хараа. Энэ ийм цооног нүх байгаа. Үу Тийм байна. Тэгээ нэг юм өрөмдөж мөрөмдөж байсан юм шиг л энэ дотор тэгэхээр сарьсан багуу пантер байж байгаа шүү дээ. Өө тийм байна. Тэр нүх бар байж нүх хүн байж болохоор л юм байна ер нь бол. Тийм бэ. Сарьсан багуу пантер. За бид хэд нь одоо яг болрын ахуйд явж байна. Энэ жон Кристалл гэх. Өө доор мөсөн шүү дээ. Өө Энэ нэг юм усрахыг аймар сонио. Өө яра. Орой дээр хүртлээ ийм байгаа. Өө ара. Аа ши. За болгоомжтой Одоо энэ хараа энэ цоолцсон энэ нэг мөснээс нь ийм ус гоожоод ингэ хөлдсөн байгаа сте. Аа. Тийм байна. Аймар сонирхолтой. Аа энэ нөгөө нэг юу л юм бэ л та. Уулаас уулын ус гэдэг шиг. Тий. Нөгөө нэг Энэ нурна гэж байх болов уу? Оо энэ бүр янз шүү дээ. Би нэг их тэр хийгээд байгаа. Энэ ерөнхий хараа энэ хүмүүс хугалж мугалсан байж болцсон юм байна. Нэлээ уулсан байна. Уул нь аюу гоё байдаг байхгүй яг болрын юу дээш дээш шалгуулсан. Аа. Тийм байна те. Энэ ингээд нэлээд тогтчихтой юм байна. Өө энэ араас яг нэг гоё бүтээц юм шиг харагдаж байна. Энэ 100 ирэхээр ус нь ямар байдаг бол? Жоохон нойтол байд юм шүү. Байдаг баг 10 мэдээж тэр хөлдөл байдаг. Оо. Ийшээгээ баган баган хийжсэн. Нүхнүүд дээш нь ингээд А энэ хялцаад байгаа эдгээр чинь жонш ихгүй. Жонш юм уу? Тийм, жонш л баг та. Жонш. Аа. Хялцаад байгаа нөө? Тийм. Тэгээ доош ингээд доод ингээд тэр чигээр мөсөн юм сте. Тийм байна. А энэ цаашаа ингээд нэлээ явд юм аа. Урд гарах юм байна. Мөр гараа. Чи яг гоё яваад байна. Тийм. Бөөнөр аг ардны яваа. За би хайлсаа. За. Тэгээ би гол нь явъя. Юм хань явлаа. За. Хажууд Онт явчих. Би яг гоё. Араас нэг Google ирж явах юм. Яг тийш хаалаа. Араас Дуусцээр. дуусахгүй хаа. Дуусна дуусна. Дуусна нэг мухар байгаа. Аа гэхдээ эндээс нэр яаж олборлдог байсан юм те тэр доошоо. Найз шаадлаасан байна да. Гал Одоо юуны туйрч юм те мод зод. А, энэ нөгөө нэг ямар кино? А биш, энэ доошо цооногоо бөглөсөн юм шүү. Харин тийм шиг байна те. Доошо ухсан байж магадгүй. Ухсан байна те. Тий. Жон шийсэн гэдэг. Энэ уул тэгэхээр өөрөө юм юу юм бэ те? Юм хадан юм байна те. Гэхдээ цооног аач, тэгэхээр энэ ямар кинонд ингэж гардаг билээ? Нөгөө нэг Анхаагийн кино юм шүү. Аа, биш. Одоо ингэж байдаг байхгүй яг ингэж. Тэгэхээр хүмүүс хугалжтай нөхцөл. Уусан байхгүй. Одоо эдгээр чинь юм шог үзүр мүзүртэй дээгүүр нь хөл мөлөө ингээд агуулаад аягүй болгоомжтой явж идэг байсан чинь. Одоо энэ харагдаж шүү дээ. Йоо. Энэ хүн хугалсан байгаа байхгүй, ингээд нураачихсан. Тийм ээ. Хүмүүс яг өөрсдөө уул нь ингээд бас сая хүмүүс орж ирсэн л байл та тий. Сонирхолтой маягаар аялал жуулчлалын маягаар байж болох юм. Өөрсдөө бас ингэж сүйтгэж байгаа. Өө, энэ хараа. Төмөртэй шүү дээ. Нөгөө гац зогоод хооронд нь холбосон байгаа байхгүй. Энэ мод энэ нөгөө тулаас модод байгаа байхгүй. Хоо чи юм уурхай. Одоо энэ чинь уурхай байгаа үстэй. Одоо тийм ээ тий. Ингэж байгаа явандаа агуй болоод үлдсэн. Гэхдээ энэ ингэсэн юм биш үү? Үүдний хэсэг дээр тулаас хийж орж ирээд заяа. За. Тэгээд ороод ирсэн чинь энд угаасаа агуй хөндий байсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр агуй байж гэж. болох юм байна. Энэ бол яг Энэ яг нэг гараар өрөмдөж ингэсэн биш байгаа байхгүй. Цооног өрөмдөл Миний хувьд жижиг бол юм ингээд л дээ. ийшээ яг ингээд л ухаад явсан байгаа. Чиний бодлороо. Тий. Энэ болохоор аймар шиг. Бас магадгүй энийг харал та энэ. Одоо хэдүүл На доод талаараа. дахиад нэг юм Тийм ээ, тий. ухаж юм шиг уул мөр байгаа за. Тэрийг очиж үзье. Харгалаа тий. Энэ одоо бугал байх та. Бугал ах та тий. Хангай сайхан амьтантай таарч ирсэн. Юу? Нээрээ бугатад ач бас гоё тий бас. Хангай сайхан амьтантай таарад ирсэн. Одоо энэ хоргол байгаа сте. Хангай саяны сайхан амьтантай юу? Хамаагүй том бугал. Хонины хоргол чинь жижигхэн. Жижигхэн үү? Тэмээний хоргол энээс том. Аргалын хоргол бас энээс арай жоохон том байдаг санагдчих. Тэр одоо буганы сахтай бас буга буга явж л. Буга юм уу, одоо арай тийм жижигхэн. Өөд нь аа гэж юм. Ваа. Хүү. Орсон байж болох уу? Энэ үү? Энэ яг уу ухалт эхлүүлсэн байж магадгүй л харагдчихлаа. Тийм бэ. Араа ч уух гэж үзчихээ ялч. Тийм бэ. Тэсэлсэн юм шиг. Цааш нь юу вэ? Бас орох юм бол. За. Тийм үсэж болоо. Аа тийм. Наа чи тэгэл жон ших та. Яал өөр шаачих юм. Өөр ороо явчлаа. Хаашаа яаж оров? Оо, би бол халууж орох гэж зовх юм байна. Энэс гадаа нас энэс бүр гоё өнгөтэй чулуутай. Тийм ээ. Энд ухах гэж оролдсон юм уу? Надаас нурж байгаа юм шиг баг энэ юм надад. Аюулынхаа замаар бараг Энэ минь бол эвгүй юм тий яг ингээд нураад орж ирэх. Тэр завсрыг хараач. За, завсар. Аюулгүй байдлаа одоо гаръя дөө. Одоо гаръя дөө. За. Хүүх, энийг хараа. Энэ аймар гоё хараа. За. Ямар ч байсан тэгээд нэг ашигт малтмал гарч ил байсан л байгаад байгаа байхгүй. Гоё газар байдаг юм байна. Янзын газар нөө. Вася, Оо, чулуунууд нь алж шít. Сайхан бичлэг хийсэн үү? Би бол энд чийлэрч байна. Аашаа. Өө, тэгэхдээ бас арай өрмөц газар ирчлээ тий. За. Нээрээ арай өрмөц газар чирчлээ. Гоё кристалл cave-ийг хийсэн нэр юм. Тэр яг кристалл шиг мөсөн аймар гоё харагддаг юм. Арай өрмөц тагцтай тий. Ер нь яаж байсан. Тийм ээ. Ер нь гараад ирэхэд бол Гоё л юм байна. Харамсахгүй л гоё л. Жоохон өгсүүр л алхдаг болохоос биш ер нь бол гоё газар. Өгсүүрдээ ачаалагдлаа гээд. Жоохон хэцүү л болохоос биш аа. Гараад ирвэл бол гоё л юм байна. Гоё юм байна. Ер нь бол хүн болгоныг ирээд үзэхэд гэмгүй газар, гоё газар байна өө. Тий. Ёстой гоё юм байна. Нэг 7 хоногт нэг хоног гэдэг байгаа шүү дээ. Энд хамгийн гол нь одоо бид нар ингээд цаана шууд хойшоо хар. Тийш урагшаа хар зүгээр битүү байгалийн бүтэц мэтэц аягүй гоё. Тэгээ энэ хадны байрлал тэгээ ер нь бүгд нэг аймар гоё өрмөц бүтэцтэй. Одоо энэ хажуу талд тэгэхэд нэг хад. Бууж юмаа. Одоо бид нар зоогоо барьлаа гэж. Одоо ингээд Өлсөж байна, аймар өлсөж байна. Хоолны болоо. Хоолндоо орцгооё. Хоолнд ямар ч болго байхгүй. Blast out, baby, you can see me in the cockpit. With a blunt 3, 2, 1, take a knock, bitch. 8, 5, 4, I'm walking, make the ground shake, step the motherfucker mosh.